Жүжгийн гол дүр болох Раскольниковын дүрд Гай Сандлын дуучин жүжигчин Лавок, Дуня буюу Авдотья Романова Раскольниковагийн дүрд жүжигчин Баярма, Семен Захарович Мармаледовын дүрд Гавиат жүжигчин Эрдэн Заан, Алена Ивановагийн дүрд Гавиат жүжигчин Ганцдаг нар тоглолжээ. Русский домын дэргэдх Орфей хэмээх шин театр анхны уран бүтээлээ Алдарт Романа сэдүүлсэн Гим Зэм пост-драмын жүжгээр эхлүүлж байна. Энэ жүжгийг нөгөө өөрөө сонгодог дэлхийн сонгодог уран бүтээл учраас одоо аль ч талаас нь яаж ч одоо уран бүтээлийг задлаж тавьж болох юм боломжтой цохол. Тэгээд бид энэ бүхнийг юу гэж харж байгаа вэ гэхээр яг өнөөгийн Улаанбаатар хотод тийм ээ болдог үйл явдал, залуучуудад болдог үйл явдал. За зөвхөн залуучууд гэхгүй маш олон дүр байдаг, 10 гаруй дүр. Тэр бүх нийгмийн төлөөллүүдийг яг энэ цохолоор дуурч хийх хэвсэн байгаа. Тэгээд өөрө урсгал нь болохоор пост драмын жүжиг учраас одоо театрын олон урсгал чиглэлийг хамтдан бадсан. Тэгээ өөрийн бас театрын нэг шин үеийн урсгал учраас маш сонирхолтой байдлаар энэхүү зохиол маань жүжиг болон гарч байгаа гэсэн. Дөрөв үед Раскольников гээд оюутан залуугийн дүр байгаа. Тэгээ яг зохиол уншсан хүмүүс бол мэдж байгаа. Аллаг хийсэн нийгмээс нийгэмтэйгээ зөрчилдсөний улмаас аллаг хийсэн тийм залуугийн дүр байгаа. Гэхдээ илүү дэлгэрэнгүй ярмааргүй байна гэд хүмүүс үзвэл пострам бол одоо ер нь театрын урлаг хөгжиж байгаагийн л одоо нэг хэлбэр нь л дээ. Тэгээд пострам бол нөгөө урлагийн олон төрлийг хольж болдгоор ажилладаг. Тэнд циркч байж болно. Одоо юу гэдэг нь дээ, балетч байж болно гэдэг юм уу. Аль ч төрлийг оруулж тоглож болно. Бид нэр жүжигийнхаа бэлтгэлийг 4 сар шахуу бэлтгэлээ хийсэн. Тэгээ 8 сараас хойш бэлтгэлтэй байсан. Тэгээд ширээний уншлага дуусаад араас нь тайзан дээрээ бэлтгэлтэй. Тэгээд сүүлийн ер нь 1 сар битүү дандаа тайзны өрөлттэй бэлтгэлтэй байсан. Тэгээд пост драм гэдэг одоо жүжигийн төрөл Монголд 2 дахь удаагаа Фауст гэдэг жүжигээс хойш одоо Баталт, Бягман Нарангаа Баталт найруулагч маань одоо анх удаагаа Монголд нэвтрүүлж тэгээ хоёр дахь удаагаа яг тайзан дээр Гим Зэм жүжгээр Достоевскийн Гим Зэм одоо роман буюу Гемт хэрэг ялч шийтгэл гэдэг зохиолоор нь бид нар тайзнаа амьдлуулах гэж байна. Сүүлийн 2 сар гаруй хугацаанд бэлдсэн жүжиг маань өнөөдөр бас үзэгчтэй одоо хүрх гэж байна. Тэгээд маш их баяртай байна. За миний хувьд бол одоо гол дүрийн одоо хамгийн сайн найзад одоо тоглох гэж байна. Тэгээд одоо энэ маань өөрөө тайзан дээр дүр болж босох уугүй бол өнөөдрөөс эхлээд одоо үзэгчт маань олов шийдэх байгаа. Орсын шинжлэх ухааны соёлын төв буюу Русский дом Монголын уран бүтээлчдтэй хамтран Орфей театрыг байгуулж нээлтийг нь Достоевскийн Гим Тэрэг ба Ялч Шийтгэл романаас сэдүүлсэн Гим Зэм жүжгээр инхүү эхлүүлж үзэгчдтэй хүргэж эхэллээ. Монгол улс Орос Албаны улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 100 жил, нэрт зохиолчийн мэндэлсний 200 жилийн ойд зориулан олонний хүртэл болгож байна.